Aşağıya git gidiyorsun saçını yaratırsın tekrar oraya çıkacaksın. Sağırım bir ötüşte bana bir ötüşte. Bir ötüşte bir ötüşte saçını tekrar kurduracaksın. Ахардаад ч одоо ахд байрлах хөтөлбөрөө сошиал цагаар хэрэгжилж байна. Студид бид улсын их хурлын гишүүн Бат Түмэрийг урьж оролцуулж байна. Өрөл таасан баярлаа. За, хэрвээ түр тал сав үеийн асуудлаас эхлэе. За, эх оны төсвийг чуулнаар хилцэж байна. За, ерөнхийдөө эх оны төсвийг гол онцлогуудыг та энэ хувьдаа харж байна. Би бол хувьдаа за жишээ нь үгдгийн зарлахын үед бол одоо түүхэндээ ах удаа 20 их 80-ыг давсан ч гэдэг ийм онцлогтой төсөв байна л гэж хувьдаа хараад байна. Таны харж байгаа үзэг Заах усыг бүрдийн элч чуулгаар одоо үндсэндээ тавтах өдөр дөрөвт хэцээ хэлцүүлгийг ээ. За энэ дээр бол төсөв орлого 18.9 их 80 төгрөг. Зарлага нь 20.4 их 80 төгрөг. Төсвийн алдагдал нь 1.5 их 80 төгрөг. Дотоодын нэвтрүүлгийн 2.8% юм байна. За тэгээд энэ төсвийг тэлчлээ гэсэн юм. Асуудаас яриад байгаа шүү дээ тийм үү 3.5 их найд өргөөр тэлчиж байгаа юм шиг харагдаж байгаа юм л да. Бид яг бодит байдал дээр нөгөө Америк доллартай шилжүүлэхээр нөгөө нэг 5.9 тэрүүн доллар. Тэгвэл энэ юм даа гэх мэт нөгөө Монгол төгрөгийн хайш одоо хөрвж хөмж байгаа учраас өнгөрсөн жилийн мөнгөтэй харьцуулах юм бол одоо өөрөөр хэлбэл тэлцсэн бол баг. Тийм учраас олвол яг юу ер нь бол байдаг тал байгаа л юм. А зарлагын хувьд бол 20.4 их 80 төгрөг. За энэс болгоо юу гэж хэлээ. А 17 орчим их 80 төгрөг нь бол дурсгал авч цагууд цайл нөгөө дулаан цагшлаа үлдэж байгаа 5 орчим а их 80 төгрөг нь бол юу гэхээр нөгөө хөрөнгөний зардал гэж тийм үү? Хөрөнгө оруулалт оруулалт одоо тэгээд зээлийн бүтэц оруулалт. Ийм л байдгийг одоо төсөл батлагч юм л да. Энд дээр нэг шинжлэх юм аа хөгжил их хайхтар санхүүжүүлсэн юм аа. Тий, байтгал юм гэсэн бодлооч. Орлогыг юу гэдэг одоо шинэ хэд өдрөөр төсөлдсөн байна ч гэдэг юм уу бас нэг харах тал байгаа юм л да. Та юм уу явж ирсэн. Орлого бол би одоо хэлж штэ. Хитэр хитрхи өдр байх ш. Харин гутрал төлөвсөн гэж таарч байгаа. Миний хувьд. А 15 их 80 дөрөв гэж байгаа 18 болоо 3.5-аар нэмэгч байгаа ч гэсэн а нөгөө ханшны хөдөлтөөрөө дооцох юм бол орлого бол тэр дөрөвтэй нэмэгдээ ийм байдалтай байна. За энэс илүү боломж байна. Маш их боломж байна. Тэгээд сангийн яамнаас оруулж ирсэн төсвийг бол улсын хурл баталдагч гэсэн. А одоо хэтрхийн нэмээд байх гэм боломж байна. Хэрвээ орлого их нэмэх юм бол тэр оруулж ирсэн төсөв маань задрах юм одоо задарч болж байна. Зарлагыг нэмэх бол бас боломж байна. А орлого нэмэх юм бол төсвийн алдагдлыг бууруулах юм боломж байна. Тэгээд зэрэг тэр хэмжээнд бол оруулж чадсангүй л дээ 1.5 их 80 төгрөг оруулж ирснээр. За яг хоёр нь бол бид нэр одоо миний зүгээс одоо ярьж байгаа 1.5 их 80 төгрөгийг бол нэмж олоод энэ жилийн хувьд бол төсвийг орлогогүй баталж юу зарл алдагдлыг баталж гэсэн ийм одоо сандыг улсын хурлд тавьсан. Тэгээд 127 тэрбум төгрөгөөр сангийн яамны оруулж ирснийг одоо орлогыг нэмээд төсвийн зардлыг тэр хэмжээгээр нэг 1.5 байсны 1.4 их 80 болгож гэж батлаа. Жага юм дүр зүг гаргаж яана л да. Арай батлагтайг байгаа учраас тийм. Зүгээр та чуулган дээр ингэж хэлсэн л дээ. Би нэг бүр тэмдэглэж авсан юм. Утаа хүмүүсээр тоо бүү бодуулаа. А автобусны буудлын дээр онгоц хүлээгээд байна гэдэг ийм хоёр үгэнд анхаарал татсан багхгүй. Энэ хоёр үгний агуулга юм яг юу байна? Та ямар агуулгыг цаавар илэрхийлвэ? За Монгол улс бол хөгжлийн агуу их том потенциал та. Тохиолдол хэдэн жишээ хэлээ л да. Шил мэндийн хэлэх систем гэдэг нь 106 алимент байдаг тийм ээ. Тэрний 80 нь Монголын газрын хөрсөнд орвай. А асар их хөрслийн одоо боломж байна. Хоёр том хөрш байна. Яг удаад гарцгүйч гэсэн хоёр том хөрш. Одоо жишээлбэл тухайл бол урд хөрш бол одоо үлдвэрсэн одоо бүх бүтээгдэхүүнээ зарах боломжтой. Дэлхийн эдийн засгийн өсөлтийн 40% одоо урд хөрш хангаж байна шүү. Хойд хөршийн хувьд бол асар их одоо түг хийдэм байцаа. Ийм геополитикийн ийм том сайхан байршилтай. Дээрээс насар их баялагтай. Тэгээд одоо энэ 3.3 сая хүн болвол одоо мэдээ боловсруулалтаа явуулж хүндэр хөгжлийн асар хүндэр потенциалтай. Одоо тооцдог. А гэтэл бол юу гэж янхээ зэрэг бид 30 жилийн хугацаанд бол Монгол улсын эдийн засгийн 15 их 80 15 тэрбум доллар. Америкийн нэг гондорч компани л орлого шүү дээ тийм үү? А төсвийн орлого нь 5 тэрбум. Одоо энэ жил нэг 5.9 тэрбум болж байгаа шүү дээ. Юу тэрбум доллар болж байна л да.
Энэ бол Америкийн жижиг компани бол. 30 жил хөгжөөд иймэрхүү хэмжээний эдийн засгийг эднэр бий болгочлаа. Тэгэхээр Монгол улс бол асар их потенциалтай. Энийг бол дутуу тооцоод байна. Гутрын тооцоод байна. Энийг болиоч гэдэг нь бол их урлын жоод ондоор ярьж байгаа юм л да. А нөгөө нэг асуудал нь бол одоо энэ цэвэр хөгжлийн загвартаа холбоотой. 30 жилийн хугацаанд бол бүгдийн хувьчил төр юу ч байх хэрэггүй. Хувийн хэш бүгдийн хийгээд одоо ингээд явсан Монголын хувь одоо ингэж хөндлөөд байна. Одоо төрийн одоо өр нь бол нийт 33.3 тэрбум долларын 8.5 орчим тэрбум долларын төрийн өр болсон. Төрд одоо өнөөдөр мөнгө баг. Эмнэлэг сургууль барьж чадахгүй, нийгмийн хэрэгцээ хангах чадахгүй, цалин хөрш төрийн албаныхаа одоо ажил үйлчилгээ хийж чадахгүй, хөгжилд хөрөнгө оруулж чадахгүй. Тэгээ энэ ягаад ингэж энэ хэрэгээр бидний одоо энэ төлөвлөлт бодлого муу байгаа юм. Өөрөөр хэлбэл тэр хурдтай хөгжлийн загвар мөн баялагдаагаас суурилсан хөгжлийн загварыг хийя. Төвөөс биш одоо бүгдийг одоо өрн таран хийчихэд тэгээд төр татуу хураагаад төвжин нөгөө одоо болох байх. Тэг үгүй байж байгаа шүү дээ. Болохгүй юм болно гэж зүтгүүлээд тэгээд тэрнээсээ үр дүн хүлээгээд байхыг л тэр автобусны хөдөлтөөр онгоц хүлээнэ гэж. Тэг үгүй байдаг байхгүй. Автобусны хөдөлтөөр хизээч онгоц ирэхгүй шүү дээ. Тийм учраас яг ийм замаар явах юм бол Монгол хизээч хөдөлж ирэхгүй гэсэн байна гэж. За, ойлгох хөдөлсөд Монгол ус ирэх ашгийг хангуулах тухай 92 дугаар тогтоол гэж бий. За, ерөнхийдөө бол бид ч одоо 20 хэд нэр бүмийнхаа өрөөс алчлаа гэж нэлээдгүй том баяр шахуу юм хийсэн. Энэ үйл явдал танд юу ямар санагдав? Өөрөөр хэлбэл шийдвэр гаргахтын зүгээс, зарим гишүүдийн зүгээс бол за энэ тогтоол хэрэгжчихлээ гэж юм дүгнэж тахш байна. Та хэд явж харж. За энэ ойлгох төсөлд Монгол Улсын эрх ашгийг хангуулах тухайгаад энэ 92 дугаар тогтоолыг би ажлын хэсгийг нахалж гаргасан. За энэ нэрийг ч одоо бид нэр өгсөн. За ингээд одоо явсан энэ тогтоолын дагуу засгийн газар ажилласан. Тэгээд нэг 20 гаруй тэрбум доллар ирээдүйд бий болох. 2.3 тэрбум долларыг хүчингү болгоод дээр нэг ирээдүйд бий болох нь 20 тэрбумыг хүчингү болгочлаа гэдэг нь 34-аа баталгаажууллаа гэдэг ингээд. Тэгээд одоо тэр 92 дугаар тогтоолыг хэрэгдсэн тооцоогоо гэдэг ингээд оруулж яраа батсан л да. Тэгээд энэ дээр бод хүмүүсээ ойлгоогүй тухай үе. За би ганцаар эсэргүүцээ. Болоогүй. Асар их одоо ажил ойлголгоо ярих хэвээр. Тухайлбал одоо энэ ашиг юу экспортод гарч байгаа баялагийнхаа одоо хорцыг бид нар мэдмээр кичнээ алт гарч байна. Кичнээ дагалт баялагууд гарч байна. Энийхээ ашиглалтыг яах юм? Нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудал бол оюу толгой өрдө оюу толгой одоо асар их хэмжээний татварын маргаан. Зөвхөн одоо өнөөдөр их нэг их найт өрийн татварын маргаан татварын юм сангийн яамдар байж байгаа. За тэгээд энэ мөнгөн урсгал. Одоо оюу толгойгоос их хэмжээний мөнгө одоо асар их хэмжээний одоо 2-3 их найт а тий 2-3 тэрбум долларын одоо бүтээгдэхүүн гараад идэв Монголоор орж ирэх нь байдаг. Тийм учраас энэ асуудлуудаа бүгдийн нэг үр чигсэлж яаж 92 дугаар тогтоолыг бэлсэн тооцноо гэдэг энэ гаргаа гэдэг би орьлаж чадаагүй л дээ. Тэгэхэд батлагдаад явцсан. Тэгээ өнөөдөр одоо яг тэр ойлголгоо яг тэр асуудлуудаар нь шийдэгдэх байх ингээд байж байгаа. Тийм учраас бол одоо дахиж одоо би бас шүтдэг яриа санаачлаад энэ ойлголгоо төсөлд дахиж Монгол Улсын эрх ашгийг хангуулах тухай асуудыг дахиж хөндөж тавих хэрэгтэй гэж бодож байна. Өнөөдөр бол ойлголгоо төслөөс Монголд орж ирж байгаа өгөөж бол багхгүй. Маш бага. Тухайлбал одоо ингэж байна шүү дээ. 2021 оны статистикээр 1.9 тэрбум долларын одоо зэсийн мажимлыг гаргасан байна. Тэрэн дотор 300 сая орчим одоо оюудлагын өөрийнх нь хэлж байгаа шүү дээ. Бидэнд одоо тэрийг шинжлэх юм аа лаборатори нь аа. Тэнд одоо өөрийнх нь лаборатори байдаг байна. 300 сая тонн 300 сая одоо долларын алт байна. За 1.9 тэрбум долларын зэсийн мажимлыг зорлож байгаа. Гэвч Монголд орж ирж байгаа 600 орчим 620 сая доллар нэрэд 3 доллар тутмын нэг нь Монголоос гадуур явж шээ. Тэгэхээр эн чинь Монголын баялаг. Кичнээ 34% эзэмшчихсэн. Энэ одоо хүндрэлтэй үед энэ ойлцоо төрсөлтэй бид нар хамтарч ажилд эдийн засгийн хүндрэлийг даван туулахд энэ баялагаа бид ашиглах бас. Тийм учраас энэ олуулыг дахиж хөндөж тавина гэсэн юм бодлоо. За төсөвтэй хамт мөнгөний бодлого хилцэгдэж байгаа. Мөнгөний бодлогын онцлогийн талаар та юу гэж харж байна? Жишээ нь одоо өнөөдөр бол 12% байгаа хаа. Тэгэхээр чи нөгөө нэг арилжааны зэрэгт мань хомогдоод нөгөө эдийн засга тэтгэгч гэдэг юм уу асуудал үүсгэж байгаа хэл та. За мөнгөний бодлого бол
Одоо яг үүтэ ер нь бол Монгол банкны үүрэг бол нэгдүгээр инфляцийг нам төвшөнд барина. За ханшаа барина. Валютын одоо нөөцийг бүрдүүлнэ гэснээр гурван юм л үндсүүгээр байж байгаа шүү дээ. Тэр хүрээндээ л одоо батлагч юм л да. Тэгээд инфляцийг бол нэг орондоо тооно гэж. Төсөв маань одоо ингээд өөрөөр төсвийн бодлого буруу мөнгөний бодлого буруу явах юм бол эдийн засаг хязээс эргэдэг. А мөнгөний бодлого маань төсөвтэйгөө одоо нэгт уялдаа. Тийм учраас бол мөнгөний бодлого маань хэрэгжихт бол их төвхтэй байгаа. Одоо өөрөөр хэлбэл өнөөдөр чинь ингээд сая 15.7% хөрсөн шүү дээ өнгөрсөн нам бол тийм ээ. Инфляц одоо өнөөдөр нэг 13.8 орчим ч юм уу ийм байх шиг байна л да. Тэгэхээр энийг нэг оронтой доонд оруулна гэж. Тэгэхээр энэ бол их төвхтэй болно. Одоо ерөнхий глобал эдгээр дан байлдаантай холбоотой, ковидтай холбоотой, урд хуршийн ерөнхий байдал, дэлхийн зах зээл дээр бол одоо манай үндсэн төвхөдийн бүтээгдэхүүн нь бас унжэ штэ. Ингээд ирэхэд бол одоо мөнгөний бодлого их төвхтэй болчихж байгаа юм л да. Тийм учраас төсвийн бодлого мөнгөний бодлогын хоорондын уялдаа бол маш сайн одоо оруулж ирэх юм шаардлагатай байгаа. Тэгэл энэ дээр бол яг урд нь бол ингээд төсвийн бодлого гэдэг нэг төсвийн бодлогыг баталдаг, дараа нь мөнгөний бодлогыг баталдаг. Энэ хоёр маань хоёулаа хөгжлийн бодлого. Тийм учраас бол 2023 оны төсвийн бодлого мөнгөний бодлого дээр аль алин дээр нь яг хөгжлийг санхүүжүүлсэн. Хөгжил рүү одоо явсан тийм бодлого бол харагдахгүй. Зөвхөн өнөөдрийн нэг инфляцтай дэмцэх. За одоо тэр валютын нөөцийг одоо бүрдүүлэгч гэдэг ч юм уу нэг иймэрхүү 200 юм хараад байгаа байхгүй. Холыг харах юм бол одоо ангалтай бас байгаа. Тийм учраас энэ дээр бол шөмжлөлтэй хандж байгаа. За тэгээд төсвийн бодлого бол юу төсвийн бодлогоо дагаад мөнгөний бодлого одоо ингээд тавтах дээр батлагдах нь л дээ. Тэгээд яг хэрэгжилтийн явц тунд нь бол тодорхой тохиролцоодыг л хийх хэрэгтэй. Манай Монгол банк бол юу гэхлээр зэрэг инфляци өсгөөр зэрэг л одоо нэг мөнгөний бодлого нэмээд байгаа. А мөнгөний бодлогын нэмээд инфляцийг бууруулдаг арга байдаг. Тэр бол зүйтэй. А гэтэл бол юу гэхээр нөгөө талдаа сөрөг тал нь өөрөөр ажил эрхлэл нөгөө бизнес эрхлэлт бол саад болоод байдаг. Тийм учраас аль алийн одоо тооцсон тийм гибрид бодлого гэж байдаг л да. Дэлхийд одоо байдаг олон орнд хэрэгжилдэг. Яг энэ бодлого бол манай Монгол банкндаар за манай засгийн газар даар энэ төсвүүд мөнгөний бодлого хэрэгжүүлж байгаа субъектүүд дээр бол энэ бодлого бол байхгүй байна. Тэр үстэ энийг одоо би болох шаардлагатай гэж үзэж байгаа. За банкны тухай хууль. За та бол нэлийн оройлогчдын нэг. Хууль батлагдчихсан хэрэгжээр ихнээсээ ингээд банкууд IPO хийгээд эхэлж байна. Иргэд маань ер нь нэлийн жоохон гайхаад л та. За банкны IPO хувьцааг нь ахуу яах вэ их өгөөд. Ажил хөдлөлийн тав нь яг юу гэж харж ирсэн бэ? За би улсын хурлын гишүүн болоо миний хийсэн нэг ажлын банкны салбарын шинжил, төв банкны хууль, тэгээд энэ хөдөлмөрийн банкнд хийгдсэн өөрчлөлтүүд, за ирж байгаа банкны тухай хууль, ер нь банкны хуулийн дараа бол би ахал санаачилж ингэж ажиллаад байгаа. Сая удаа гарсан IPO хийх одоо банкны хуулийн дараасан өөрчлөлтийг бол би асайлын хэсгийг ахалж ажил болсон. Тэгээд санаачилж оролж ирсэн. За ингээд энд бол юу хүлээлж байгаа нөхөр 30 жил хөгжөлтөө Монгол одоо нэг Монголын одоо мөнгөний эргэлтийн 30% нэг 3 банкнд өдөөж хүм банк тийм ээ хоёр эзэнтэй тийм ээ худалдаа хөрлийн банк нэг эзэнтэй за голын банк нэг эзэнтэй яг ийм тогтолцоотой юм болсон байна. Тэгэхээр эн чи одоо нэг хүн дээр тогтсон хоёр хүн дээр тогтсон одоо өөрөөр хэл дөрвөн хүн одоо Монголын мөнгөний бодлогын эргэлтийн 80% ингээд аваа явуу гэсэн амар том эрсдэлтэй багхгүй нэгдүгээр. Хоёрдугаарс бол юу гэхэл энэ банкч мөл өөрөө нийгмийн хариуцлага гэж байдаг. Ил тод байдал гэдэг. Ард иргэдийн төлөө үйлчлэх гэсэн. Энэ нь бол хаягдад. Тийм учраас энийг нээлттэй болгоё гэд. Энэ хуулийг ингэ санаачилсан. Бас нэлээд эсэргүүцэлтэй тулгарсан гэсэн. За тэгээд энэ бол нээлттэй болоод төрийн банкаар эхэлсэн. Төрийн банкаар эхлээд одоо өнөөдөр бол яг үүтэй том том эрсдлүүд бол бий. Над байж байгаа мэдээлэлээр бол юу гэхээр төрийн банк нь том том хөвцөө эзэмшигч нь авчлаа л гэсэн юм мэдээлэл байж байгаа юм л да. А гэтэл бол Монгол банкны юу тайлбарлаж байгаа гэхдээ 30% эзэмшигтэй болсон. Маш сайн болсон гэж. Энэ хүлээлт маань 3 дахин хангагчлаа гэж. А ийм байж магадгүй. Эний эцсийн эрдэм од их хурлаар танилцуулагдааг бай. А тийм бол сайн байна. А энэ банк бол аль болон олон хувьцаа эзэмшигтэй болох тутам нөгөө хөрөнгөгийнх нь хэмжээ нэмэгдэнэ. Өөрийн хөрөнгөгийн хэмжээ нэмэгдэнэ. Өөрийн хөрөнгөгийн хэмжээ нэмэгдсэн банкны бааз суурь бэхжин. За зээл олголтын од их усүр од нэмэгдэнэ.
ийм олон талтай. За дараа нь тэгээ бодлоо хөгжил олон юм тэгээл одоо ингээд цааш үргэлж хийнэ л дээ. За энэс бол маш сайн тийм үр дүнгэл билээж. Багсээс хөгжлийн банктай холбоотой ажлын хэсэг таахасан. За ахлаад нэлээдгүй хэдэн хүний нэрийг дурдсан. За өнөөдрийн байдлаар миний сонсноор 800 орчим тэрбум ямар зэрэг төлөлттэй байна 1.8. 800 орчим төлөлттэй гэсэн ийм мэдээлэл байгаа. Юу нэг одоо гарч байгаа үр дүн та ажлын хэсгийг ахалж ирсэн үний үед юу гэж харж байна? За ер нь бол хөгжлийн банк бол байгуулагдсанаас хойш бол 7.5 их найдвргийг одоо зээл болгож өгсөн байдаг. 2011 онд одоо хууль нь батлагдаад 11 онд байгуулагдаад за 12 оноос эхлээд одоо Солонгосын хөгжлийн банкны одоо менежментийн банк гэж өөрийнхөө зардлаар Монголд одоо тэрийг хэрэгжүүлж эхэлсэн. Аกтал 14 он гарангуут одоо манай тухайн үеийн эрх барьж исэн хүмүүс тэднийг хөөж явуулаад өөрснөөгөө хүнийг дагаад одоо жинхэнэ нэг найр хийсэн л дээ. 3.2 их найт төгрөг байгаа. 77 зээлтгчтэй. Тэгээ 73 зээлтгчтэй 3.2 их найт төгрөг. За энэний одоо юу гэхээр зэрэг 45 зээлтгчтэй 1.8 их найт төгрөг нь бол чанаргүй зээл байна. 1.5 их найт нь бол бас төлөгдөх боломжтой гэх. Ингээ 3.2-оос өнөөдрийн байдлаар 1.8 орчим төлөгдөж байна л да. Цаашаа маш их боломжууд байгаа. Тийм үү? Одоо хөдөлтөөргөө тэгтэл одоо 295 сая QS дээр одоо 192 дирхам гэдэг ингээ тийм ээ хөдөлтөөр 295 дирхам QS дээр 192 яг QS-ийн дээр төлөгдсөн. За одоо шиг ерлийн одоо юу байна тэр тоос гих гэдэг асар их боломжууд байна. За энэ боломжуудыг бол ашиглах хэрэгтэй. Хийх хэрэгтэй. Зүгээр энэ дээр бол одоо тал талаас бол маш их хүчин чармайлт тавьж байна. Их боломжууд бол байгаа. Энэ боломжуудыг ашиглаад цаашаа өргөжлүүлээд ингээ хийх хэрэгтэй. Би бол анхны нийтийн сонсголтыг хийсэн шүү дээ. 22 одоо холбоотой хүмүүсийг бол зарласан. За энд бол цэвэр одоо ерөөсөн Монгол улсын эрх ашиг гэдэг юм том эрх ашиг гэж байгаа шүү дээ. Тийм ээ. Том эрх ашиг гэдэг юм ерөөсөө байх. Дандаа жижиг хувь хүмүүсийн эрх ашиг. Тэгээд дээрээсээ хулгай, тэгээд авилгал ажил албаа ашигласан. Ийм л юмнууд явцсан байгаа байхгүй. Тэгээ энэний төлөө тэр тийм үйлдэл хийсэн хүмүүс одоо энэ нэг ч одоо яаж шийдэл авсан юм алга байна. За тэгээ харж байгаа. За манай авилгалтай тэмцэх газар одоо баг 63 хүнд эрүүгийн хэрэг үүсгээд ингээ явж байгаа гэсний мэдээлэл бол байгаа. За энэний дүн бол одоо мэдээж төр хорог бол одоо би бас өөрөө санаачлаад өөрийнхөө банкын дээр гар хүсэх зураад 26 хүнтэй өнөр санаачлуулаад төр хороо байгуулсан. Одоо энэ инквайр гээд усыг урдын гэж нахтаад ажиллаж байгаа. Үр дүн хүлээж байгаа. Оны эцэст бол юу гэхээр энэний үр дүн тооцноо. Би хичнээн нь одоо энд орохгүй байгаа ч гэсэн анх ихлүүлсэн хүний хувьд бол энэний үр дүнд бол маш их одоо тийм сонирхож байгаа. Оны эцэст бол энийг илт одоо ард түмэнд илт одоо сонсохно гэсэн юм төсөөлтэй байж байгаа. Гэх үчлэгээр ингэ альва зүйлс ингээд маш нууц далд хэлбэрлэл ингээд явагдах юм л да. Бид тэгээ сүулт нь мэдээлгээд араас нь ингээд хөөцөлдөх юм. Таныд бол чуулган дээрээс далд эдийн засаг гэдэг үгийг бас нэлээд хөө хэргэлдэг гişүн. Юу нь яг өнөөдөр яг энэ далд эдийн засаг гэдэг зүйл манад юу ямар хэмжээний эрсдлийг үүсгэхэд байна? За энийг одоо би сүүлийн 3 жил ярьж байгаа. Зүгээр яг өнөөдөр одоо нэг баярлж байгаа зүйл бол манай сангийн яам засгийн газар далд эдийн засаг бүтээмж гэдэг үгнүүдийг хэлж сурч байгаа гэж баярлж байгаа. Энийг би чуулган дээр хэлсэн. Хинч далд эдийн засаг гэж ярихгүй, хинч бүтээмж гэж ярих. Бүтээмж нэмэхгүйгээр цалин нэмээд байдаг. Далд эдийн засгад та тэмцэхгүйгээр орлого олно гэгүү гэдэг. Далд эдийн засгийн хэмжээ манай статистикийн байгууллага гаргахтаа 9.5% гэдэг. Монгол улсын сангийн сайд хэлэхдээ 11 орчим хувь байна гэдэг. Дэлхийн банк хэлэхдээ 40-50% байна. Монгол улсын ерөнхий сайд оюун эрдэнэ 1 одоо хэрэгэл Монгол Улсын эдийн засгийн тэнцэх хэмжээний одоо хэрэгэл энэ жилийн чинь 54 их найт өргөж штэ. Тим хэмжээний далд эдийн засаг байна гэж. За би ерөнхий сайдын мэдээллийг бол хэлж байгаа үгийг бол үнэн гэж үзэж байгаа. Ягаад гэвэл чи маш их том мэдээлэл донд байж байгаа штэ. Монгол Улсын ерөнхий сайд бол хариуцлагатай үг гэдэг штэ. Тэгээд ингэж юм л дээ. Тэгээд орлого нэмэгдүүлэх одоо боломж энэ жил одоо ингээд манай сангийн яамных нь 200 тэрбум төгрөгийг далд эдийн засгаас олно гэж байгаа байхгүй. Гэтэл бол нэг дотоодын нийт төвтөнтэй эдийн засагт харьцуулаад үзэхээр 0.37% байна. 0.37%. Тэгэхээр одоо бидний хувьд бол 1% болгоод өгөөч. Тэгэх юм бол наад төсөвч нь 350 тэрбумаар нэмэгдэх гээд байна. 1% болгоё гэж. 100%-ийг 1% болгоё гэдэг нь шүү дээ. Тэгээд одоо тэр харамсалтай хэрэгдсэнгөө нэг нь боогдоод ороод ирсэн төсөв болдгоо юм байна л да.
Тийм учраас маш их боломжууд байна. Тухайл бол одоо алт. Тийм ээ. Алтны асуудал бол одоо 30 тонн алт олборлдог, 2-ын тушаадаг, тэр нь дандаа чейнжер дамжиж явдаг. Нөгөө аж ахуйн нэгжийн орлогын алуун дотороос зохтж байгаа байхгүй. Чейнж болохоор тэр нөгөө орлогын тодорхойлох боломжгүй гэж жижиг дадвар төрлөв. Алтаа өрсөн асуудлууд аа. За сая одоо яаж байгаа нүүрс байна, тийм ээ. Маш том одоо холгаа явж штэ. Дараа нь асфальт хэмжээний лиценз тоорсон асуудал. Одоо өнгөрсөн 30 жилээ байг. 2001 оноос хойш одоо энэ 20 жилийн хугацаанд 6300 лиценз шилжсэн байна. Энийн 1000 нь ашиглалтын лиценз, 5300 хайгуулын лиценз. Тэгээд энэ хайгуулын лиценз энийг ч одоо зүгээр л ингээ хүн шилжүүлээд байхгүй шүү дээ. Энийн цаатал асар хэмжээний одоо тийм тал эдийн засаг асар хэмжээний мөнгө эргэлж байгаа. Тэрнээс татвар авч чадахгүй. Энэ болгоныг ингээд тооцохоор Монгол Улсын эдийн засгийн тэнцвэр хэмжээний 54 их найттай тэнцвэр хэмжээний 70 эдийн засаг байна гэдэгт бол санал нэг байна. Тийм учраас энэний төлөө тэмцэх хэвээр энэ жил харамсалтай 0.37% илрүүлэх юм байна л да. Татварт оруулах юм байна. Одоо бид ч байгаа ерөнхийдөө бол нэг саяны таны хэлдэг бүтээгдэхүүнүүдийг урагшаа экспортлч нэг хэдэн цаас олж ийн л да. Өөрөөр хэлбэл яг л худалдааны уулуур хагас хамралтай ийм л ус болоод байна. Гэхдээ бид яг өнөөдөр худалдаагаа хийж чадаж байна уу гэдэг асуултаас тань. За одоо их чухал асуудал асууж байна л да. За Монгол Улс арчилцах зэлийн нэгэмж хэлжээд 30 жил болохдоо өнөөдөр худалдааны хууль байхгүй. Ягаад одоо болдгоо нэ бид бас шаарддаг юм л да. Худалдааны хууль бол 2-3 янзаар боловсруулаад ирдсэн. Төрөвчийн татагтаа бол одоо сүүлийнх нь хууль нь байж байна л да. Манай өндөр болор гээд гишүүнээр ахлуулсан тийм нэг хүмүүс ажиллаж байна. Тэгээд ямар ч бас хоёр хугацаанд хэлцэх төлөвлөгөөнд алга байгаад. Ягаад ингэж худалдааны хуулиасаа татгалзаад байгааг бол би ойлгохгүй. Худалдааны хуульгүй учраас хүн болгон дур дураараад наймаа хийж байна шүү дээ. Одоо жишээлбэл тэр энэ орталт байж байгаа тэр амны нөхцлөөр 60 долллараар 1 тонн нөхцөлийг худалдаж байна шүү дээ. Амны нөхцөл. Тэгээ нөгөө дээл нь тээвэр гэ цаашаа явдаг. Тэнд одоо баахан талд эдэнс. За тэгээд кил гараа цаашаа явна. Бөөм одоо талд эдэнс гэнтэй явж байгаа. Тэгээд худалдааны хуультай одоо тэр одоо өргөл уул уурхайн бирж байгуулаад дэлхийн зах зээлийн хамтлага нь хаа байна? Хичнээн төгөрөх гэж байна. Нүүрс хэд болж байна? Зис ямар үнэтэй байна? За зис яг бол ондгийн бирж нэр. Төмрийн хүдэр ямар үнэтэй байна? Гэхмээр цайр ямар үнэтэй байна гэдээ Монголоос гардаг. Энэ бүтээгдэхүүнүүдийг бол дэлхийн тэр зах зээлийн үнэнд нь хөрвж худалдах энэ асуудал бол хамгийн дулгамцаа асуудал. Энийн цаат талд бол асар их одоо тийм ловруд явж байгаа байх. Одоо ингээд сая урчтай надад нэг хүн ярьж байна л да. Энэ манай энэ зарим дуулуурхан компаниуд бол юу гэхээр хоёр гэрээтэй байдаг. Монголд одоо татвар ялгын төсөлдөг нэг гэрээтэй цаанаа гараад цааталтаа бас ажих нэг жаг болсон. Тэргээрээ дамжаад тэнд болсон мөнгө нь офшорлоо яа. Ийм л байдалтай байгаад байна л да. Тэгээд худалдааны хууль хэрэгтэй. Ингээд бодхоор та юу гэж харж байна? Монгол улс өнөөдөр хөгжиж гин үү хөгжихгүй байна. Зүгээр юу гэдэг дүгүн чинь өндөр байшин өргөн зам бол одоо хөгжил бишээ л гэж яриад ах юм. За яг ба. Яг өндөр байшингууд баригч юм л да. Зүгээр ямар мөнгөөр баригч юм гэдэг нь бол бас чухал тийм үү? Тэ. Японы татварын дараа надад ярьж ирсэн юм л да. Та нар одоо их сайхан байшин барьж байна зөвөө. Орлогын та нар яаж тодорхойлд юм бэ? Яаж үздэг юм бэ гэж. Тэгээд мэдхгүй бид нар сайн мэдхгүй байна гэсэн чинь яг нь Японд бол байшин барих дээр татварын байцаагч нь очоод за баяр хөөргийн сайхан байшин барьж та ямар орлогоор барьж энийгээ нотлох гэдэг юм байна л да. Манад бол тийм аа. За ер нь бол хөгжиж гэнэ үгээ танд бол хөгжихгүй гэж бас хэлж болох. Хөгжиж байгаа тийм ээ. Эдийн засаг нь бол хөгжихгүй байна. Хүний ухамсар, нийгмийн одоо энэ амьдрал энэ одоо орчин тойрноо одоо хараа гэдэг одоо олон зүйл юмдар бол Монгол урагшаа явцсан. Эдийн засаг нь бол зогсон байдалд орсон. Монгол төгрөг бол байнга ингэж унж байгаа учраас нөгөө эдийн засаг нь өсөд байгаа юм шиг харагдаад байгаа мөртлөө тэр нь өсдөггүй. Тийм ээ. Нэг хүнд ногдох дотоодын нийтлэг нь 4600 доллараар хийж нэг жил болж байгаа тийм. Монгол Улсын эдийн засаг нь 5 эдийн төсөв орлогын 5 тэрбум доллар гэж нэг жил болж байна. 15 тэрбум долларын эдийн засаг гэж нэг жил болж байна. Хөгжихгүй гадаг байхгүй. Тийм учраас Монгол Улсын хөгжлийн энэ одоо бодлого их өөрчлөлт хэрэгтэй. За энэ ямар бодлого байх вэ гэвэл баялаг дээрээ суурилсан энэ хөгжлийн бодлого байх хэрэгтэй. Одоо бид яг юм дуурайдаг л болсон. Энэ урд хөршийг одоо
одоо бид харцгаая л да тийм 90 онд бид нэр ингээл 90 руу гарчсан ямар байлаа одоо өнөөдөр юу болсон 800 сая хүнийг одоо ядуурлаас гаргацсан байж одоо баг 6 7 их 80 долларын одоо валютын нөөцтэй дэлхийн 70 хоронд одоо хөгжлийн зээл олгож шүү дээ тэгэр бид чинь тэв алгасаал одоо очиод нөгөө үл үзэгдэхч гар бүгдийн зохицуулна гэж ингээд яваад байдаг яг өнөөдөр одоо Монгол төгссөн хөгжлийн бодлого одоо нэгдэр баггүй тийм учраас хөгжлийн бодлого маш зөв одоо болгоод 70 эдийн засгт байгаа тэмцээд сахилга хариуцлага гэмийг одоо дүндэр тавих хэрэгтэй энд нэг хідэн зүйл байгаа юм л энэ 30 жилийн хугацаанд бол Монгол улсын хөгжилд хэн саад болов гэхээр зэрэг монголчууд өөрснөө саад болж байна гэчнээ засгийн газар солигдөв тийм ээ юу хийгдэв ямар их ус одоо орлогын их үсрийг дайчилв гэд ингээд үсэхэрэг чамлалтаа л байгаа байхгүй тийм учраас бол энэ төрийн албыг төрд бэлтгэсэн хүмүүс хийх хэрэгтэй төрд бэлтгэдэггүй хүмүүс хийж байна өнөөдөр тэр нь гологдож байна одоо мэрэгжлийн бос шийдвэр гаргаж байна мэдлэг чадварын хомсол өсөж байна яг залуу хүмүүс бол одоо дэмжих хэрэгтэй тэрийг одоо сургаж байх хэрэгтэй ерөөсө төрийн албыг гэдэг чинь ахмад дунд залуу ий хосол байх хэрэгтэй нэгдүгээр хоёрдугаар урд хийснээ бол болж хаях биш урд хийсэн дээрээ түшгэлж одоо ингээд цаашаа хөгжих хэрэгтэй ийм бодлогууд одоо байхгүй болсон Тийм учраас бол юу гэхээр зэрэг Монгол Улс хөгжлийнхаа бодлогыг, хөгжлийнхаа загварыг маш сайн болгож ингэхгүй бол эдийн засгийн хувьд бол хөгжихгүй байх гэдэгтэй бол санал байна. За баярлалаа үзсэнтэй ярилцлагаагаар хөндрүүлж байгаа студид бид улсын хурлын гишүүн Бат Төмрийг урьж оролцуулж таван хүн цаг үеийн асуудаар зочдынхаа байр суурийг хүргэлээ. Өргөлөөс нь баярлалаа танд.